Энэ газрын тосны үйлдвэрийн асуудалт энэ манай энэ уул уурхай яамны дэд сайдл хариуцаад байгаа байлгүүдтэй бодвол жоохон мэдээлэл тодорхой болоод ажил руу орсон дээр өхөө. Өөрөө шин танилцуулгаас бол нэг ойлгоод байсан юм алга. Тэ. Их хурлын байнгын орон танилцуулга хийж байгаа бол бас надад ажил мажилта бэлдэж байгаад орж ирчихсэн дээр өх гэж бодож байна. Байнгын орон дарга бас чиглэл өгч надад хариуцлага ярих хэрэгтэй юм байгаа бол ярих хэрэгтэй шүү дээ та нар. Тэ. За нэг асуулт байна. Энэ тогтоолын төсөл байгаа юм аа. Монгол газрын тос боловсруулах үйлдвэр төрийн өмчөд хязгаарлагдмал хариуцлагатай компани үйл ажиллагаа шаарддаг урсгал таслал тавиад хөрөнгө оруулалтын зардлыг 2024 оноос улсын төсвөө санхүүжүүлэхээр тооцож Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төсөл тусгасан улсын хурлд өргөн мэдүүлэх гэж тогтоолын төслийн энэ төсөл орж ирсэн байгаа зүгээр. Тэгэхээр одоо захирал одоо саяын таны яриад байгаа 400 орчим сая долларыг төсөө санхүүжүүлнэ гэсэн үг үү, тийм. Ер нь бол энэ яг ямар учиртай санхүүжилт яригадаг байгаа? Улсын төсвөөс хэр хэмжээний юм юу санхүүжүүлэх гээд байгаа вэ гэдгийг тодруулах гэсэн л таа. За, ажлын хэсгийн 4-р микрофон алтан цэцэг дараах хариулъя. За, дамжны гүшүүний асуултанд хариулъя. Энэ компанийн урсгал зардал өмнө нь одоо хөгжлийн банкнаас санхүүжигдэж ирсэн юм аа. Хөгжлийн банкнаас компани урсгал зардал үйлдвэрийн гаднах дэд бүтцгээ одоо барьсан байгаа шүү дээ. 3-4 янзын дэд бүтц. Тэгээ газрын төсний үйлдвэрийн хотгон гэдэг ийм 3 зорилттой бид нэр хөгжлийн банкнаас зээл авчихсан. За, энэ зээл зогссон. А, төрөүний тэр 400 сая, тэр бүм 658 сая болж байгаа гэдэг бол энэ тхийн засгийн газрын хөнгөлтэй зээл хэмжээ. Үйлдвэрийг барихад зарцуулагдаж байгаа. Энэ тхийн тул анханасаа та бүхний одоо энэ газрын төс боловсруулах шинэ үйлдвэрийн салбар байгуулах гэвэл энэ компанийхаа урсгал зардал болоод дэд бүтцээ өөрсдөө хариуцаарай. Монголын засгийн газар гэж хэлсний дагуу ингээд энэ бол одоо тэр асуудал байгаа юм аа. За, хөрөнгө оруулалт гэдэг бол үндсэндээ манай хотхныг барихад одоо зарцуулах шаардлагатай үлдэгдэл санхүүжилт байгаа юм. Хөрөнгө оруулалт. А, тэрнээс манай компани урсгал зардлыг бол бидний өдөр тутмын үйл ажиллагаа санхүүжүүлдэг нь одоо өнгөрсөн жилээс хойш доголдоод бид нар хэцүүлээ шүү дээ. Сая 1-2 сард цалингаа тавьж чадахгүй 10-20 инженер алдлаа ийм байдлаа. За, дамд нэм гэшин. Тодруулъя. Алтан цэг дараа тэгэхээр энэ тогтоолын төсөл дээр хөрөнгө оруулалтын зардлыг гэдэг тавьчихар нийт хөрөнгө оруулалт гэж ойлгогдно л доо. Тэгээд тодорхой оруулах ёстой байх нэгдүгээр. Тэгээд би та надад нэг тоо хэлээд хэч хэр хугацаанд урсгал зардал тэгээд тэр таны ярьж байгаа тэр 3 хэсэг ажил дээр хөрөнгө оруулалт хийх гэдэг юм байна шүү дээ, тэ. Энэ зардалд нийтдээ хэдэн төгрөгийн ачаалал төсөв дээр ирэх гэдэг юм бэ л гэдгийг асуудаг. Тэгээд хэдийн хугацаанд буцааж төлөх юм. Өөрөөрлөл олох юм. За, ажлын хэсгийн 4-р микроны нэгээрээ. Хөрөнгө оруулалтын зардал гэхэд тэгж ойлгогдож хийж магадгүй. Гэхдээ манай нэг компани өөрийнх нь төсөв төлөвлөгөөндөө урсгал болон хөрөнгө оруулалтын зардал гэж хуваадаг болохоор тэгж хэлж байгаа. Тэрс нь үйлдвэрийн хөрөнгө оруулалтын зардал бол биш. За, энэ манай компани бол одоо бид нар үйлдвэр ашиглалтанд оруулах юм тунд өгч байгаа. Хинт ямар комисс ажиллах үүд дээр хүртэл одоо ингээд бид нар бүтц яриад явж байгаа шүү дээ. Хамгийн гол нь хүнд цаг хугацааг шаарддаг инженерчлийн ажил дууслаа. Төлөвлөлт хинээр хийх үү гэдэг том том техникийн асуудлууд бол шийдэгдлээ. Одоо тий манай урсгал зардал бол энэ жилийн хувьд нэг 8 тэрбум байгаа. За, хөрөнгө оруулалтын зардал хотхонд бол нэг 35-аас 40 орчим тэрбум төгрөг хэрэгтэй байгаа. За, манай компани бол одоо нэг 24, 25, 26 онд юу хэрэгтэй болох бах. За, тэгээд бол үйлдвэр өөрөө ашигтай ажиллаж эхэлнэ. Гэхдээ хөрөнгө оруулалт бол яг яг улсын төсөвт, улсын төсөвт 3 жилийн хугацаанд. А, тэрнээс үйлдвэрийн гангах төд үзэл баригдсан шүү дээ. Баригдаад 19 онд ашиглалтанд орлоо. За, тогтоолын